on my bed, where the hoe won't let my thing go. I do it like I do it. Don't you know the hoe be trying to? Oh, don't you know I fuck with. Let me talk to her. Let me talk to her. Let it rain. Mitsuyoka Motors нь Японы жижиг автомашины үйлдвэр юм. Тэд зарим талаараа 1950-аас 1960 оны Английн автомашин загварыг дуурайсан этгээд загвартай машин үйлдвэрлэгээрийн алдартай юм. Тэд бол Nissan, Mazda загварын машины гадна гүйцэмж авч өөрийн загвараар солидог машины гүйцэм үйлдвэрлэгч юм. Тэд мөн Oro Chimay спорт автомашин үйлдвэрсэн бөгөөд Mitsuyoka Motors нь ретро сонголт TT 2000 загвараар тавиртай машины үндсэн нийлүүлэгч юм. Let me talk to you. Let it rain.